Уулуурхаан салбарын 7 өдрийн туршид чуулж байна. Өнөөдөр аж үйлдвэржилт, үйлс мэл ордны ашиглалтын сэдвэр хилэлцлээ. Тухайлбал ашиг матрамлын үйлс ашигласны татварыг олболлож байгаа компаниудаас авахас гадна баяжуулах үйлдвэрүүдээс хавтгаарлуулан авч байгаа нь үйлдвэр хөгжих болцоог хааж байна гэж үзэж байна. Татварын хуулийн яралтай өөрчлөлт оруулахгүй бол Монгол улс үйлдвэргүй болж олон хүн ажлын байргүй болох эрсдэл байгааг ярьсан байна. Хоёрдугаарт бол ашиг матрамлын үйлс ашигласны татварт бас нэг оруулах өөрчлөлт бол цаашдаа бол энэ юуг орон нутагт 30% нь үлдэх асуудал угсаа хуулинд байна. Энэ биелэлээ олохгүйгээс болоод орон нутагт энэ уул уурхайг одоо үзий яддаг үзэл хатгаарч. Тэгээд зарим аймагуд нь болохоор уул уурхайгаа одоо бид ухуулахгүй гэдэг. Жишээлбэл одоо бид Дорногов аймагаас сонгогдсон гишүүнүүд бол Дорногов аймаг бол уул уурхайг угсаа хүлээн зөвшөөрдөг. Эргүүрээч одоо хөгжиж байгаа. Цаашдаачсан Дорногов аймаг бол хүнд аж үйлдвэрийн бүс нутаг болно гэж яригдж байгаа. Тэгээ одоо сүүлдээ бол ард иргэдийн бухимдаад байгаа юм бол хитрхээ олон байна гэж. Тэгээ энэ орон нутагт нөгөө өгөөж өгөхгүй байна. Бид нарт одоо юу ч одоо оногдохгүй байна гэдэг бухимдал бий болоод байгаа. Тийм учраас бол манай энэ ашиг тутамлын нөөц ашигласны төлөвч улсын төсөв бүрээр нь аваад ингээ 21 аймагтаа тэгш хуваагаад өгчихөж байгаа байхгүй юу? Тэгэлэр зэрэг ухуулж байгаа аймаг нь ч хохирдог, ухуулахгүй байгаа аймаг нь хождог нэг ийм буруу тогтолцоо байна. Тэгэхээр энийг одоо эдийн засгийн хөшүүргээр жоохон дэмжиж өгвөл хэн ч одоо энэ уул уурхайг эсэргүүцэхгүй ээ. Эннээс болоод одоо орон нутгийн иргэд төрийн бас байгууллагууд бухимдаад одоо ингээд тэмцэл янз бүрийн болоод байгаа юм. Ашиг матрамлын хуульд том өөрчлөлт хийх цаг болсон. Ялангуяа ашиг матрамлын ашиглалтын лиценз, хайгуулын лицензийг шилжүүлэх асуудал дээр хууль учир дутагдaltaй байгаа бөгөөд ирээдүйд олох ашигаар нь тооцож татвар авах нь буруу гэж үзэж байна. Тэгэхээр мэдээж одоо хайгуул хийж байгаа компани гайгүй нөөц тогтоогоод тэгээд тэрнийг одоо цаашаа одоо нь олон улсын жишгийн дагуу одоо ихэнхдээ бол хайгуулын лицензийг хайгуулыг бол жижиг одоо компаниуд эрсдэл хийж хийгээд хэрвээ одоо юм олдго юм бол том компаниудаа зардаг энэ дэлхийн одоо жишг хууль байдаг. Одоо хууль гэж одоо зарчим. Тэгэхээр энийг зөрчөөд хийснээс болоод гадны хөрөнгө оруулалтууд орж ирч чадахгүй ингээ хаагчиж. Тийм учраас одоо ингээд гар дээр одоо өнөөдөр хэдэн зуун одоо хайгуулын лиценз барьсан эсвэл хэдэн зуун одоо ашигтай лиценз одоо би нөөцийн тогтоочид бий болгочоод бусдад одоо өгч чадахгүй ийм үүд хаалгыг хааснаас болоод гадны хөрөнгө оруулагч нар орж ирэхгүй болчихсон. Ингээд өнөөдөр бас энэ чуулга харуулж байна л да. Тэгээд энийг бол нэгдүгээр одоо маш өтөр дүр нь одоо өөрчлөх. Дараагийн дөрөвдүгээр асуудал бол хамгийн чухал асуудал бол энэ ашиг тунтуулын хуулийн 14-ийн 1 2 3 4-дүгээр заалт байна. 11-ийн энд юу байгаа вэ гэхлээр зэрэг гадны дотны одоо энэ ашиглалт матрамлын А лиценз болон Х лицензийг барьцаалж одоо гадны дотныхан маш их зээл авдаг. Тэгээ нөгөөх нь барьцааны одоо хэрэгсэл болсон. Тэгээ энэ лицензийг одоо эргээд энэ лицензээр авсан одоо хөрөнгө босгосон хөрөнгө мөнгөө банк санхүүгээс босгосон хөрөнгө мөнгөө зориултын дагуу буюу одоо яг энэ ашиглалтын одоо талбайд хайгуулын талбайд зарцуулаагүйгээс болоод энийг хяналт авах гэж байхгүй. Хуулиндээ тийм. Жишээлбэл одоо ийм жишээ олныг би дурдж байна. Тэгээд энэ мөнгө нь өөр замаар одоо ингээд офшор руу гардаг ч юм уу эсвэл одоо энэ Монголд ороод ирсэн одоо барилга болоод хувирдаг ч юм уу ингээд хайгуулын лицензийг ингээд тотно гаднаггүй нийлээд ингээд хайгуул ашигтай лиценз ингээд хайчиж байгаа. Энийн үр дагаврыг хожимоо хэн үүрч байгаа гэхлээр зэр Монгол улсын засгийн газар олон улсын арбитрийн өмнө өрөнд орчих. Уу танаа одоо ингээд улс орчлол ингээд барьцаан тавиад мөнгө төлөөгүй шүү дээ гэдэг ийм банк санхүүгийн байгууллагын энэ үр авлага эргээд манай улсад өөрсдөө хор хөдөл авчирч байгаа учраас бид бол энэ одоо энэ намрын чуулганаар юун төрөнд одоо энэ ашиг тунтамдын хууль нь өөрчлөлт оруулахдаа саяны миний ярьж байгаа хэдэн заалтуудыг заавал өөрчлөлт оруулах ёстой. Сүүлийн 5 жил Монгол улсын зэсийн экспорт буурч байгаа. Зэсийн хөдөр болоод бажимлалын үйлдвэрлэлээр манай улс 2017 онд 14-т ирэмлэгдэж байсан бол 2020 онд 16-д ирэмлэгдэх болсон. Хэдийн экспортлсон зэсийн хэмжээ буурч байсан ч үнэ харьцангуй тогтвортой буюу өсөх хандлагатай байсан нь эдийн засагт үзүүлэх нөлөөг сарамжулсан. Манай улсын экспортод гаргаж байгаа түүхий эдийн 49.1% нь боловсруулаагүй 49.8% нь баяжмал, ердөө 1% нь боловсруулсан хэлбэр гаргаж